Ууны төвшнгээс доош орцсон байж байгаа шүү дээ. Тийм 30 жилийн хугацаанд ч одоо юу болоод өнгөрч байгаа? Ямар дүгнэлт хийж байгаа? Хуамын одоо 42.5% нь одоо ядуурсан байна. Гадаад өр одоо 33.4 тэрбум доллар. Улсын өр мөрийг ингээд тооцох юм бол тэр дотоодын нийтлүүдтэй тэр 80-90 хувирдсан. Азийн хөгжлийн банкны одоо зарлж байгаагаар бол ядуу орнгаа зарлцсан. Хор тавдар ядуурлаараа дэлхийд эргүүлж байгаа. Баян оосныхаа ялгаагаар дэлхийд чигийг дэлдээлж байгаа шүү дээ. Монголд бол олигархийн олигархсан загвар одоо хэрэгжиж шүү дээ. Явж шүү дээ. Нийт баялагийн бараг 80-аас илүү хувь нь хүн амын 3-4% доногч шүү дээ. Баян оосны ялгаа бол дэлхийн чиг дэлдээлж байгаа шүү Монгол. Тархины гоочлд чадвартай усууд нь гадагшаа явчихдаг. Эдийн засгийн дүрвэлт иш тийш нь очиж амьдрах одоо амьдралаа залгуулах гэдэг одоо хөдөлмөр хийхээ гадагшаа явчихдаг. Баялгаараа ихний 10-д ордог мөртлөө ядуус. Баялгаа хараад орцсон чөтгөрийн тойрогт орцсон. Энэ тойрогоос гарахад бол 10 жил хэрэгтэй шүү. Дор ихэд. Ийм л үр дүнтэй л байна л да. Тэгээ энэ 76 хүн цөөдөд ийм болчихоо. Хүүжил ягаад ингэ гацчих ба гэд ингээд ботхоор ерөөсө энэ 76 хүндээ биш парламентийн засагтай биш хүндээ л байна. Хоёр хөрш бол Монгол улсад бол та бол маш сайн харилцаад. Хойд хөршөөс бол эрчим хүчтэй чиглэлийн бүх одоо импорт авч байгаа. Урд хөршт бол бүх баялгаа гаргаж байгаа. Гурав дахь хөртөнд Монгол тусалж байгаа. Яагаад юм бол ч хөвгөлөө зэрэг монголчууд бидний хөгжлийн бодлого төлөвлөлт буруу байна. Хөгжлийн загвар буруу байна. Яваад байгаа зам маань буруу байна. За тэгээд дээрэс нь энэ хүний бодлого, хүн хөгжүүлэх. Монгол хүн Монгол улсаас хөгжүүлсэнгүй шүү дээ. А засгийн газар байгуулдаг, унагдаг. 1.6 жилийн настай засагтай. Төр өөрөө аль гэр бол тогсон. Ийм л одоо байдалтай баг. Ерөөсөө энэ хоцрогдлын гол шалтгааныг хайггүй л ерөөсөө энэ улс төрийн энэ тогтолцоотой холбоотой энэ хүнтэй холбоотой юм л одоо цаг. Одоо бид нар одоо энэ тулгаа мулгаа гэж одоо бид нар яриад байна шүү дээ. Хүн тулгаа хийгээд байгаа шүү дээ. Төр хамгийн муу менежер гэдэг. Төрд бол сайн хүн тавих юм бол төр сайн менежер байж чад. Төв бодлого зөв гаргах юм бол сайн менежер байж чад. Тулгаа гэдэг хүн бас тавьчихаа тэгээ муу менежер гэдэг. Ийм л байгаа байхгүй. Одоо манай намын явд бол социал демократ үзэл баримттай гэж. Манай энэ хөгжил мөгдлийн хариуцсан улсууд нь нийл либерал загвар яриад. Тэр одоо нөгөө үл үзэгдэгч гар маргадагч 2000 онд хаалга хаадсан шүү дээ. Тэр үед одоо энэ сүүлийн үед энэ геополитикийн ковид гээд энэ дэлхийн нийтийн юм тоологдуулаад төр бодлого зөв тодорхойлоод зохицуултаа зөв хийж чадах юм бол улс их орон хөгжиж шүү дээ. Одоо манай урд хөршийн загвар, хурдтай хөгжлийн загвар, хоригдтай хөгжлийн загвар. Бид хурдшаалга, хоригдлчаалга. Тийм учраас бол энэ улс төрийн шинжил хийх гэж одоо би оролдож ийнэ гэж ойлгож байгаа. Улс төрийн шинжилийг эдийн засгийн шинжилтэйгээ хамтарч хийх ёстой. Энэ 126 гэдгийн цаат талд бол эдийн засгийн ямар шинжилүүд явагдах вэ? Төрийн бодлого маань одоо энэ 30 жилийн хугацаанд энэ ягаад ийм хоцрогдол чөтгөрийн дөрөгт орчих вэ? Эндээ дүгнэлт хийх ёстой. Хамгийн гол асуудал бол энэ л байна. Төрөөс шиш одоо 126 болоод нэг сайн сайхан болчихно гэж бол одоо бодохгүй байна л да. Тийм учраас бол алдаанаараас зөв сургамж авах хэрэгтэй. Яаж засах вэ? Одоо энэ чи 21-р зуунд 3 сая хүнтэй 1.5 сая хавтгай дөрвөлжин километр газар нутагтай. Геополитикийн хувьд их сайн байршилтай. Асар их хөгжлийн боломж байна шүү дээ. Эхлээд одоо ийм ядуу байгаад гэж болохгүй шүү. Эндээ ер нь одоо дүгнэлт хийх асуудлыг одоо мэдхгүй. Одоо ер нь яригдах бол одоо энэ сүүлийн 2000 оноос хойш ингээ хараад байхад ерөөс одоо энэ дээрээ тогтож ажиллахгүй ярихгүй баг. Тийм учраас бол гол асуудал руугаа орох нь зүйтэй. Миний бодож байгаагаар бол одоо яг ер нь бол 76 байгаад ийм хөгжлийн хосрогдол ороогүй шүү.
төрийн бодлого буруу, дээрээсээ хүнтэй ажиллах ажиллагаа байсангүй. Энээс олж Монгол улс хоцрогдсон гэдгийг одоо хэлэх гэж байна. Асуулт алах, санал хэллээ. За, намстын